Ямар нэг юм харв уу? Ой, өнөө гэгч харлаа. Яг уу? Хийсэн хүнийг нь олж ир. Асаг алуурсан ойр бай. Олгой. Эртэл байгаа юу? Юм алга. Явцгач. Гэхдээ болгоомжтой. Дараа мохторч чадахгүй. Тэндвэн, хан! Нүгвэн! Чүтгүй, чүтгүй! Старла. Тэн харвач вэ? Бид Зүнтер хавас нисчэрсэн. Холлос ад нахар шидэж! Мун байд тарла! Хаша ялчо! Харчла! Ви ха шупе! Юма! Хоттороль! Come on.